хотоодтой даргын маргаантай байсан ардчилсан намын асуудлаар улсын дээд тогтоол гаргаж асуудал нэг талдаа гарсан хэмээн ардчилсан намын нэр бүхий улсын хурлын гишүүд мэдээллээ. Шүүхийн маргаантай байсан сөрөг хүчний удирдлагын асуудал шийдэгдсэн учраас намын бүлгийн дарга өөрчлөх албан бичгээ улсын хурлын даргад хөргүүлж байгаагаа мэдэгдсэн байна. Улсын дээд шүүхийн тогтоолоор ардчилсан намын дотоод маргаантай асуудал шийдэгдсэн ч намын бүлгийн үйл ажиллагаа тодорхой хэмжээний саад бэрхшээл байсаар байна гэсэн юм. Ардчилсан нам бүлгийн дарга өөрчлөхөр болсон. Энэ удаад ардчилсан намын асуудал дээд шүүхөр шийдэгдэж нэг талдаа гарсан учраас бүлгийн даргаыг өөрчлөхөр улсын хурлын даргад албан бичиг хүргүүлээд байна гэсэн юм. Ардчилсан намын 200 мянган гишүүдээс сонгогдсон ардчилсан намын онц их хурлыг тэрийг төлөөлж зохион байгуулж ажлыг хийсэн үндэсний бодлогын хороо гэдэг төлөөллийн төв байгууллагыг улсын дээд шүүх албан ёсны хууль ёсны юм байна гэдгийг тогтоосон. Ийм учраас ардчилсан намын дотоод маргаан гэдэг зүйл байхгүй. Цааш цаашид ардчилсан намын үйл ажиллагаа төлөөллийн төв байгууллагын үйл ажиллагаанд тулгуурлаад олон зүйл тодорхой цаашаа явна. Ардчилсан намын бүлэг хууль заасан, дүрм заасан, дүрм заасныхаа дагуу олонхоороо одоо бүлгийн дарга солиод дараагийн бүлгийн дарга өргөн бариад 3 сар орчим болж байна. За энэ өнгөрсөн хугацаанд бол сая манай намын дарга цогтгөрл хэллээ. Дээд шүүхийн шийдвэрийг харж ирсэн. Нэгэнт одоо ингээд намын асуудал дээд шүүхийн одоо дээд шүүхийн шүүгчдийн одоо коллегор ингэж шийдэгдсэн учраас бид өхөн оны эхний одоо түрүү нэгдэх өдрөл бүлгийн асуудлуудаа гаргаж ирж одоо улсын хурлын дарга тавьсан. Улсын хурлын тухай хуулиар улсын хурлын үйл ажиллагаа, үндсэн хууль, бусад хуулийг сахин биелүүлэх ажлыг зохион байгуулах, мөн нам эвсэл, байнгын хороодын үйл ажиллагааг уялдуулан зохицуулах үүрэг нь улсын хурлын даргын бүрэн эрхэд байдаг хүлээ. Тиймээс ардчилсан намын бүлгийн гишүүдийн тухайд улсын хурлын даргад хандан бүлгийн үйл ажиллагааг хэвийн хангаж ажиллах бололцоог хангахын тулд шаардлага өргүүлэхээр болсон гэдгээ өнөөдрийн хуулинд хэлэв. Тэн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдээ суулийн төслүүд